сайн байцгаана уу гэжтэй. Та бүхэн дэний өдөр мэндийг хүргэе. Таны харж байгаа энэ 3-4 зүйлсийг эдэж үзүүлэх болно. ASMR хэлж байна. Мукбан. Сонгоноос эхэлэх үү гэж бодож байна. Сонгон чанга бах та. Монголоос ирсэн мөлт.
За ингээд чипс идэж чадсан. Вакцина бас юу ч үйдсэн байгаа. Сүмнээр идэж чадсангүй. Цонгом ихэр чаг байна. Амар байна. За ингээд анагчтай үзэн та бүхэн маш их баярлалаа. Дараа дараагийн удаа эхнэрийнхээ хийсэн амттай хоолыг идэх болно. Тэгээд манай сувгийн дэмжээрээ Суминомс тэнгис subscribe дараа баярлалаа үзэжтэй. Subscribe, click, like.